нис их сэт зартай. Кофега уугаа замдаа сууль руугаа явахдаа би хоёр дамждаг байхгүй юу? Нийт юм. Манай кампус гэж. Загвар дизайны академи гээд. Тэгээд энэ Fresenius дэд сургуулийн нэгэн загварын салбар нэхгүй. Кофега уугаа. Жаг хэдэн минутын өмнө ирсэн. Жохон 50 ирсэн угаасаа гоё идэг. Тайд энэ маань инсторинус энэ дээр харж исэн тий. Энэ моднууд байна. Хөөх төрхөн бас моднууд ярьцэн чи. Тэгээд академийн нөгөө дизайн гээд. Яг хэвэл ойцгой. Энд кодо хийгээд тэгээд орно. Өнөөдөр. Өнөөдөр энд хичээл арах юм. Монгорхоо юм харагдах юм. Зия. Би хамгийн түрүү ирсэн чинь чи тээ. Би та нартай энэ 7 хоног манай хамгийн сүүлийн хичээлийн хамгийн сүүлийн 7 хоног байхгүй юу? Лекцнүүд дуусаад тэгээд дараагийн 7 хоногоос 2 7 хоног шалгалтууд эхлэх. Тэгээд удирлын амралтаагаа. Тэгэхээр одоо 2 сарын 3 хүртэл гүрээчүүл нэгсэндэ амрах гэж байгаа. Гэхдээ энэ 7 хоног хичээлээ дуусгах болохоор би та нартай энэ 7 хоногийн влог хөргий гэж атсан. Өдрийн хичээл болохоор загвар ба соёл гээд 2 цагийн лекц. Тэгээд дараа нь загварын сэтгүүлцүү гэсэн хичээл орно. Тэгээд хоёулангийн яг нэг профессор ордог миний хамгийн дуртай багш. Тэгээд яг энэ сургуулийн манай академи манай энэ их сургуулийн загварын сэтгүүлцэн факультетийн декан профессор гэдэг. Тэр нь орно. Тэгээд уг нь бол 9:50-аас би тэгээд яг одоо 9:30 болж ингээ 20 минутын өмнө ирсэн. Тэгээд би нөө холоос ирдэг болохоор нэг бол ингээд өмнө нь ирээд тэгээд 50 одоо ингээд 00 ороо 50 өсмөсөө самнаад ингээ хичээл хийхээс өмнө ингээд ирсэн. Надаа илүү амар идэг. Тэгэхгүй бол сандраал эсвэл хоцорч ийснээс би хоцрох угаасаа амар дурггүй. Тэгээд ер нь бол болж өгвөл эрт гараад ирэхийг боддог. Тэгээд одоо би нэг та гацаар манай дэрэггүй юм ингээд манай ань энд ингээд аяг гоё. Одоо бид нар 2 дугаар семестрт ингээд өөрийн гэсэн сэтгүүл гаргасан заяа. Тэгээд энэ одоо жишээлбэл энэ яг дэдлийн курсын хийсэн гаргасан сэтгүүл байгаа. Тэгээд энэ жишээлх юм бол яг cover shoot тий одоо яг хатсан дээр нь ямар зурагнууд гарах юм гэдгээ ингээд өөрсдөө зураг авалтаа хийгээд студид тэгээд өөрсдөө текстээ тэгээд layout гэд бүх юма хийгээд нэгсэндээ бид нар сэтгүүл хийж сурддаг гэсэн. Сэтгүүлийг болохоор ингээд бид нар бүх талаас нь нэгсэндээ авч үздэг. Тэгэхээр зөвхөн би одоо жишээлх юм бол би ингээд бичих дуртай бичих сэтгүүл юм бичих зорилгоор сурж байгаа гэхээсээ илүүтэйгээр ингээд энэ сэтгүүл гэдэг зүйлийг ойлгох тэг ямар layout-тай ямар одоо загвартай байдгийг ямар бүтцтэй байдгийг юунд болдог болтгүй ёсцсон ямар хязгаар байдгийг гэл мэт амар хэм сурж байгаа. Маш өргөн мэдлэгтэй ойлголттой байхын тулд ингээд үндсэн хичээлүүд нь ингээд яг загварын түүх, загварын загвар ба соёл тий одоо бусад салбаруудтай уялддаг нь юу юм зөрчилддаг нь юу юм гих мэт ингээд амар гоё хичээл онлайн бас шинжлэх ухааны онлайн тийм хичээлүүд ордог. Тэр нь амар гоё. Яах нөгөө 0 доош гэж зааж ахт. Нэг ороод амар зөөш шиг амар юу гэдэг юм. Одоо ингээд гэрэлтэй идэлтэй амар ахуулах шиг юу гэх юм. Танда энд селфи хийгээд сторид оруулаад байдаг шүү дээ тийм тойлт. Тэгээд энд би нөгөө аутфит постуд хийж оруулаад байдаг. Энэ манай имплитичүүдийнхэн нойлонд надад би нөгөө малгай өмсөхөр малгайны ингээд юу дарцаар гэдэг хэлбэр гарч тийм. Зя тэгээд хийдүүлээ. Зүгээр аваад өнөөдрийн хичээлдээ марш. Энэ даашин зүйл тандар сонир зүрхнүүд бол атахгүй нэв. Бараг 3 4 жилийн өмнө те нөгөө өмсчихсэн цаараа гих шиг тийм амар сайн чанартай одоо хүртэл байгаахгүй юу. Ягаачгүй бараг шинээрээ би тийм нөгөө хичээлд явахдаа дандаа юм хавтгай гутал өмсөж байгаа. Яа тэгвэл унаанаас унаараа энэ төр гүүхэд ч юм уу тийм ер нь хавтгай гуталтай байхаар ер нь их тухлаг болсон билээ. Тэгээд нэг тийм гоё ганга хавтгаас илүү тухтаахыг амар ихэнд үздэг болсон билээ. Энаас яваад. Тэгээд за тэгээд хийдүүлээ дээшээ. Тэнгэрхүү харцгаая. За энэ болохоор ингээд дандаа өмнөх гүрсний одоо оюутнуудын хийж исэн ажил шүүтинг тий. Одоо хамгийн гоё. Энэ жишээ юм бол зураг авалт
маш сайн дүн асан, маш сайн бүтээл асан гэд. Энэ Pioneer Lab гэд төсөл мөсөл ярихдаа ордог өрөөй. Хичээл нь орохгүй яад бид нөр өчтөр бүх юм яриад одоо нэг шалгалт презентац хүртэл бүх юм бэлэн болсон. Тэгээд 3:30-аас дараагийн хичээл. Тийм болохоор тэр хүртэл одоо гэсэн өдрийн юм итгэхээ. Birdie гээд ийшээ энд дандаа ордог. Тэнд оюутны кафе шиг гэдэг. Тэгээд бидний нөгөө идэх юм жоохоцгүй дандаа талах юм байна. Сэндвичтэй би дандаа ийшээ ордогхгүй. Өдөр манайхан үдээс хойш цай минь ихтгэл тавих болохоор өдрийн хоол идэхгүйгээр нөгөө гэрээс юм хадарцсан. Тэгээд ихтгэлээ бэлдэх гээд би энд өдрийн хоол идэх гээд хоёр нь тийшээ кафе руу орчлоо. Бус нь тэгээд ангитаа үлдсэн. Ganz smart geht. Super drauf, oder? Sie hat өдөр хичээл дууссан. Маргааш өглөө 9-өөс бас дахиад өөрөө 6 хүртэл тэгээд тэгтээ гайгүй байна энэ гадаа ардаа. Гигэти. Тэрнээс бүр өмнө нь так харах байдаг гэсэн чинь тэгэхээр зуны семестр бол гоё юм аа. Би бүр нөө явцын дүнд юу ч влог хийж амжиждаггүй. Хичээлтэй тэгээд ангийнхантайгаа юм яриад ингэсэрэтэл юу ч амжиждаггүй юм байна влог гэхээр. Одоо тэгээд автосантаа суугаад, Испандаа суугаад тэгээд гэрлүүгээ хайр амжиж байгаа. Хамбул амьдсан Фрайдаг фест маань нэйм тэр хамтныг Испанд руу явуулчихсан. Би тороо яг тараад нэг замаар явуулчихсан. Тэгээд өнөөдөр ихний хичээл visual communication гэдэг хичээл байгаа компьютерийн өрөөнд ордог. Photoshop, тэгээд Adobe InDesign, ер нь сэтгүүлийн их бэлтгэхэд хэрэг болдог бүх програмыг сурдаг. Тим хичээл орно. Тэг амар гоё хичээл. Тэг өнөөдөр 3 гэрийн даалгавар болохоор ингээд нэг editorial shooting зураг авалт хийсэн. Тэр зургаас 3-ыг нь сонгоод тэгээд хүн болгоон 3 ширхэг тийм сэтгүүлийн cover хийх хэрэгтэйгаа. Тэгээд 3 cover сонгоод хийцэн. Эл тэгээ мэдээж Vogue, тэгээд Business of Fashion гэдээ яг л нөгөө нэг хоёрын зураг авалт чинь office-ийн сэдвтэй байсан. Хоёр давхар дэшээ гарна. Сайн компьютер хоёр цайн гороо. Тэгээд нэг Habt ihr schon die Besprechung hinter euch? Nee. Noch nicht? Ich bin schon ein bisschen so krass, dass man eigentlich einen Standcomputer hier hat und aber jeder mehr in der Frage ist. Zu viel. So, vielleicht irgendwie, weiß ich nicht, auf InDesign irgendwas mal zu machen. Ja, cool. Genau. Тэгээд та бүхэн таарах гэж байна. Тэгээд сайн.
Яам уухгаа хойлоо захиалсан чинь хаата хумснууд нь энэ миний уух юм. Бич таарах гэх юм. Яа дэс паст гэдэг. Тэгээд 25. Ингиш таарж байгаа байхгүй ууж байгаа юм амар хөвчлөө. Үстэйстэй. За тэгээ хатаа хэлсэн. Одоо хатаа хэлж дараа нь Сайн миний хамгийн дуртай хичээл орсон. Загварын сэтгэл зүйн түүхтэй яг одоо гэрэл зургийн загварын гэрэл зургийн түүх орж байгаа хгүй. Амар гоё. Тэгээд сүүлийн хичээл ороод дууслаа. Тэгээд даалгавраа хийгээд хураалгах хэсгээр шалгалтын 7 өдрийн дотор тэгээд одоо маркетинг тэгээд fashion research гэдэг хичээл хоёр хичээл орно. Тэгээд өнөөдөр 6 хүртэл өгс нөгөө өдрийн хоолны дараа бүр яг унтах гэж би бүр кафео авдаг гэж тэгж чадсан. Тэгээд өнөөдөр би энэ нэг говийн нолоороо наасан цамцсан дотор зүгээр нэг цамц өмсөөд тэгээд энэ үл 800 мөнгө хүрэх юм байхгүй юу? Тэгээд төшөө олж. Тэгээд өнөөдөр зүгээр энэ 10хан сандрын харьяа бүгэн өмсөцөн тэгээд батлахаар энэ төсгийг төгөн өмсөн арай цэвэрхэн байгаа. За тэгээд дараагийн хичээл рүүгээ одоо пауз угаасаа дуусчихъя. Тэгээд түр баяртай. Ката хүрхи ач юм би тата. Лаптоп дөрөв 20. Сай гарч кофе аваад наяан байли. Чи гадаа бороо ороод сая сургуулиас гарч ирэн гэдэг влог хийчихсэн гоо. Тэгээд өнөөдөр хичээл дууслаа амар байна. Ваа ядарч юм гэж маргааш тэгээд тавтай шалгалтаа гэх тэгээд дуусчих байхгүй. За тэгээд итгэж гитээр жохноо гас нуугаас сэтгэхийг. За тэр баяртай өнөөдөр стриминд өнөөдөр дөрөвдүгээр тэгээд дөрөвдүгээр манай хичээл өнөөдөрөөс хойш эхэлдэг байхгүй юу 14 цагаас тэгээд хин өнөөдөр тэгтээ маргааш нико бит 2 нөгөө editorial style-ийг хамт хийсэн залуу бит 2 маань ихтгэлээ маргааш тавих хэвээр. Бит 2 өнөөдөр өдрийн хоол идэнгээ хоёлаа маргааш тавих ихтгэлийнхэн одоо ерөнхий пробиг хийх гэж байгаа. Өчигдөр би ерөнхийдөө ингээд ихтгэл маань ямар хөө бүтцтэй, хідэн слайдтай, ямар одоо бүтцтэй бүх юмаа би ингээд хийгээ. Тэгээд юм жижигэн behind the scenes гэдэг нэг юм яг шүтинг үед юу болсон, тэ хувц яаж одоо хувцаа стайлинг хийхдээ яасан, энэ төр ингээд бүгдийн нэгсэн до iMovie гэргээс эдитлээд юм богинохон хэмжээний бичлэг хийсэн. Тэгээд би PowerPoint төр ингээд бүгдийг бэлдээд Nico төчтөр хүчгсэн. Тэгээд Nico өнөөдөр дуусгаад нөгөө цаадагч өөрөө нөгөө hair makeup artist гэхгүй. Тэгээд ус мөс нүур бодлтынхаа тухай цаадагч нь бас тийм богино хэмжээний TikTok энэ төр хийсэн. Тэрийгэ слайд руугаа нэмээд өнөөдөр өдрийн хоолны үеэр хоёлаа презентацио яг ингээд эхнээс нь дуустал нь final ингээд probe хийж хоёлаа ингээд бэлдээ. Тэгээ маргааш бид нэр 10 цагт их сургууль дээрээ бүгдээрээ бүх группүүд ингээд тэргээ танилцуулсан. Тэгээд нэгдэг шалгаш, хоёрдог шалгаач гэх хоёр профессор сууж байгаад дүн тавихаа. Тэгээд өнөөдөр өдрийн хоол идэнгээ яан дэ би одоо хот руу явах гээд. Тэгээд өдрийн хоол идэх газар маань болохоор Джоржиа гэдэг айгуу гоё Мюнхний ингээ хотын төвд байдаг маш гоё Итали ресторан. Тэгээд анх битээр тэнд шүтинг хийн гэж хэлсэн баггүй. Тэгээд ресторан болохоор жоохон хэцүү. Тэгээд 12 сарын яг 6-нд Николаус гэдэг баярын өдөр болохоор ер нь цахиалга одоо жишээлбэл бол тэнд ингээ хүмүүс хоол идэж яхад битээр ингээл 08 амир гоё юм дискош гэхгүй. Тэгээд 0-д нь хамаагүй зураг аваад иж болохгүй.
их сургуульд би зураг авъя гэж санал болгосон байхгүй. Тэгэхээр хоёлаа өнөөдөр тент хоол идэнгээ бас ямар давхар зориг агуулж байгаа нь тэр ресторанны хаяг нөгөө хамгийн анх рутин локейшн буюу анх зураг авалт хийх гэжсэн газраа хоёлаа ямар ч зураг аваад тэгээд хоёлаа хилтэл дээрээ нөгөө битэр эндээ эхний одоо энэ сонгосон газраа шүтэнгээ хийж чадаг учраас ингээм хамтдаа хоол идээд энэ өнөөдрийн презентаци бэлдсэн гэсэн одоо нөгөө группийн ажил болохоор бас группийн ажиллаа яаж хийсэн гэснээ бас нэг тийм давхар тайлан маягийн тэгээд тэлхгээ тийм зорилгоор явж байгаа. Тэгээд өнөөдөр миний аутфит лугаас нөгөө ийм даашин зэн дуртай твид та нар мэдэн тэ дандаа дулан бүтээгтэй стандарт зардаг байсан. Энэ болохоор манай дулмих биш энэ Flossy by Freddy гээд англи айгу хөөрхөн охин бидгийн тэрний дизайнлсан даашинс. Тэгээд дотор нь ийм цараг ийм жоохон энэ тэгтээ торгон цанц биш нөгөө ийм сатин гэдэг штэ тэгээ жоохон ийм пансан тийм цанц тийм ууг нь болж өгвөл та нар илүү дутуу тийм пансан ч юм уу сатин тийм юм авч яхаад нэг мөсөн торг байл айгуу чанартай. Тэгтээ би яг уу энэний өнгөн айгуу гоё тохироод энэ яг ийм цав цагаан биш юм шаргалт байхгүй юу. Тэгээд энэ шаргалтууд нь хослуулж авсан. Тэгээд өнөөдөр нэг ийм их үү тавчгүй өмсөв. Өглөө эрт гардггүй үдээс хойш болохоор жоохон тайван бас гэртээ тэгээ өглөө гоё охинтойгоо хоёлаа орондоо охинтойгоо жоохон зурлаад айлч дээр орой ирэхэд унтцсан байсан болохоор өглөө жоохон зөөхөн гаралтажгаад тийм миний офис энэ манай найз охинодоо бэлгэсэн юм хичээл чи хэрэг болох байх гэдээ тийм яг загварын ингээд бүх түүхийг ингээд амар гоё товчхон хэцэн би тэгээ одоо удирлын амралтаар энэ унтж жоохон зорилт нь өчтөр манай хатам ээж ирж чингүүнийг аваа явсан байхгүй юу. Тэгээд тэр хоёр 7 өдөрт нэг удаа тоглолтой. Тэгхтээ надаа энэ гой цэцэг үлдээсэн гэсэн амар гой. Оф яа тэгээд би уух усаа бэлтчихсэн юм гоо. 100 сарын баяраар манай дүү өндөр маа чиний бэлгэлсэн гой савнд усаа хийж авч явж байгаа найруулаад бэлтцэн. Компьютер тэгээд Эспан унших ном энийг өнөөдөр дуусгана. Тэгээд маргааш би өөр ном авч явна. Ерөнхийдөө нэг 7 өнөрт болж өгвөл 2 ном уншаад байгаа. Тэгээд ширээн маань нэг юм ирэхгүй байна. Тийм үе editorial style-ийн судалгаа хийжсэн. Тэгээд нэг ингээд тэмдэглэгээ тэгээд ингээд тавьсан. За тэгээд миний ширээгээр нэг юм ирэхгүй сух та байхгүй их сургууль руу. Тэгээд цүнхтэй аваад амир хүнд юу оролт өнөөдөр хэрэггүй ах хүчтэй жоохон сэрэг хүн гэсэн оролт авчихсан өнөөдөр хэрэггүй ах орхичээ манай ёлк бэйжлага энэ 5 өдөр маргааш үтээс хойш би илтгэлийн хандараа ирээд хураагаад тэгээд тагсаа өдөр манай энэ хавийнх ингээд нийтд нь бүгдээрээ гартныхаа гадаа гаргаад тавьчихын тэгэнгүүт ингээд нэгдсэн журмаар хүмүүс ирээ аваа явчихдаг тэгээд маргааш энийг хураана да амар гоё шив шинээрээ өнөр нь тийм өнөр нь жоохон багассан байх. Газар ирэх гэж байгаа мэдгүй газар ирэх гэж байгаа бол би дандаа бас ойрцоор хитэн мэт өмнө ирээд бас замаа олохгүй бодлого ч юм уу энээрэл ингээд нөгөө хов болсон цаг таарсан гоо тэгээ өө би тэгээд ингээд бодлаад тэгээ бүүн тайлбар тавих чугаасаа ямар ч онцгүй шүү дээ тийм профессионал биш. Тийм болохоор би нөө эртхэн ирээд энэ нөгөө уулзах газараа мэдээ гэдэг чинь ерөөсөө Эспанаас буугаал гараад ирсэн чинь шууд замын эсвэл харагдчихсан Джордж хамгийн энэ хүрэн байшаа. Тэгээ одоо би нөгөөдхөө хүлээгээд надад баг хагас цаг байгаа байхгүй. Тийм болохоор тэргээ нөгөөдхөө эрхийг хүлээнгээ энд нэг кофе уучлах юм уу? Тийм Джордж аа. Бүгд төрлөө. Гоё. Хөөх магадлан байна. Ганц маяг. Artischocken, Japan, genau. Und Granatapfelkäse. Das war Winterbruschetta, glaube ich. Genau, stand da. So was, ja. Sieht gut aus, oder? Ja. Dankeschön. Unsere Besprechung läuft gut, wie man sieht. Haben wir was Champagner? Tschüss. Du hast schon gelernt, sehr genommen. Ich habe dich dann in der Kamera am Schützen gehabt. Das kannst du mit reinstellen, weil ich das fast wieder vergessen habe. Ich komme wieder nicht. Ich komme wieder nicht. Ich komme wieder nicht.
Grazie. Mazis gut. Der Winter Bruschetta ci è piaciuto molto. Meno male, buon appetito ragazzi. Danke. Das Beispiel der fantastischen Interviews der Welt, und darum geht es gar nicht, sondern es ist eigentlich sehr motivierend. Also es gibt irgendwie Lust hinzugehen. Sehr schön. Public Relations, oder? Vielleicht das da oder... Wow, da wird auch halt so ganz anders. Da... Маргааш ганц хөдөлгөлцөн, маргааш тав өдөр презентац шалгалттай. Тэгээд манай хичээл ордог 7 өдөрт нь дусаад шалгалтын 2 өдөр хэлчихэ. Тэгээд орой презентац бараг бэлэн болцсон, санаа зовдгоо маргааш нэг ихийн өмнө нэг удаа генерал руу байгаа тэгээд дусчих. За тэгээд бай. Ноолоод би өдөржин байхгүй болохоор өглөө гой сэрээд охноо охинтойгоо хоёулахнаа гой quality time гэдэг нь шүү дээ тийм заавал ордог газар л хэлээд ороод ирлээ. Өнөөдөр болохоор 10 цаг 50 минутаас editorial styling-ийнхаа ихтгэлийг тайланга тавиад зураг авсан авалтынхаа хамгийн шилдэг зургийг ингээд харуулад тэгээд ер нь бэлтгэл ажиллаа ямар хийсэн, ер нь стайлинг хийхэд юу юугаа анхаарсан, яаж одоо судалгаагаа хийсэн, бэлдсэн гэх мэт ингээд юма тайлагнаад тэгээд ингээд ийм группээрээ одоо Нико бит хоёр хоёулаа жишээлх юм бол одоо өөрсдийнхөө ажлыг тайлгансан юм бэлтгэл тавина. Тэгээд хоёр шалгагч, нэг нь яг манай editorial styling-ийн багш, өөрөө маш олон герман сэтгүүлүүдэд бүр ингээд одоо стилистээр ажиллаж исэн, маш олон нэг юм зураг авалтуудыг хариуцаж ажиллаж исэн тийм хүн байгаа. Тэгээд нөгөөх нь болохоор манай профессор энэ яг нэг цагварын сэтгүүлзөн энэ факультетийн декан гэдэг энэ хүн маань болохоор бид нэг онлайн талаас нь одоо зүгээр л нэг хувц өмсөд зураг авахтай биш тийм энэ ч одоо яагаад ямар учраас энэнийг сонгосон хитэн тэгээ айгүйх тийм онлайн махсад байхгүй тийм болохоор би хоёрын нөгөө хоёлоо ингээд аутфит хувцаа хоёлоо ингээд бэлдэж ах та нөгөө би нөгөө ортбели өмсөх тартаа тэгээд ортбелиг ингээд өмсүүлсэн тэгээ би ерөнхийдөө бас манай профессор ингээд яагаад ер нь бели тий одоо бели яагаад ер нь хитэнээс өмсдөг бас юм белиг ер нь яагаад өмсдөг бас юм гих мэтл ингээд юм асууч магадгүй гэсэн бодолтойгоор ерөнхийдөө бэлтгэлээ хийгээд бас ингээд белиний түүх бүх юмаа ингээд уншсан бэлтгэлтэй байгаа тэгээд өнөөдөр ямар ч асуулт ирсэн хариулах бэлтгэлтэй л гэж бодож байна. Тэгээд яг өгөөд би ингээд янз бүрийн ихтгэл зарим хичээл онлайн хичээлүүдтэй ихтгэл тавихтай ингээд энэ нөгөө картон дээр бичиж бэлддэг шүү дээ. Гэхдээ энэ удаа болохоор яа ч юм яг л нөгөө хийсэн юмнуудаа тайлагнах болохоор нэг тийм бэлдээтэйхан байхгүй шууд гараад самрын өмнө гараад угаасаа ярьчих гэж бодоо. Тэгээд нэг тийм бэлтгэл гайх байх гэж бодоо. Тэгээд өнөөдөр ихтгэлээ тавиад дуусаад 2-р үеэрхийн хичээлүүд хаагдчихаг байхгүй. 2-7 өдөр хагасын дотор би 3 курсын ажил, 1 курсын ажил нараас 15 удаа зөвхөн 45 удаа гэсэн үг. 45 удаа бичээд тэгээд 3 портфолио, тэгээд нэг бүтээлч тийм тэмдэглэлийн дэвтэр. Тэгтээ ингээд даалгаврууд нь хэдийгээр ингээд богино хугацаанд надад бол ингээд маш богино хугацаанд дотор манайхан бүгдээрээ хасаа ээж байгаа байхгүй ба. Амар их хийх юм хөртлөө
яасан богино хугацаанд ингээд тэгэр богино хугацаач гэсэн би ингээд айхаасаа илүү баг ингээд вау өстой гоё би тэр хийдэг чинь одоо энэ курсээ ажиллаа баг би одоо ингээд хотын номынсаа ороод тийм тийм номнод аваад баг одоо ингээд баг ингээд толгойд ингээд бичигдээд байгаа байхгүй тэгэхээр ингээд дуртай юмараа сурах бол нэр өндхөр гоё идэм бэ тийм хидийгээр их ч гэсэн чи мэдээж ингээд яг л басад ойд нут чи хидийгээр одоо юу гэдгийг намайг чи хоёр хүүхэдтэй тийм чи одоо бусдаасаа илүү нас нь их мэг интер гэдэг юм харч үзэх юм уу инэрх тийм юм бол ерөөсөө байхгүй харин ч бүр чи баг урд нь сурч чи мэдчих байгаа учраас одоо энийг чи энэ зэрэгт юм хийх ёстой гэсэн одоо хүлээлт ихтэй надад болохоор миний хувьд тэгэхээр тийм болохоор ер нь бол ингээд нөгөө дуртай юмараа сурч байгаа болохоор би ядархгүй те шүнжин суугаад би 3 хүртэл даалгавраа ингээд дараалаад хийж байгаа хүүхдүүдээ унтаад бүгд дэшээ ингээд өрөө өрөөндөө ороод унтсны дараа надаа ингээд сая сууж юм хийх цаг гардаг болохоор тэгтээ би ингээд тэрэндээ нэг гомдлол тий бис тэгээд юм ингээд юм гэдэггүй би тэгэл болгоод менежлэл угаасаа миний сонгосон зам би өөрөө энийгээ зохицуулах хэвээр. Тэгэхээр би ямар ч хэлсэн шүн би 3 хүртэл суугаад юмаа хийгээд тэгэл яг орондоо оронгоот ингээд талаарын сэрэл ёо бүрстэ нэрээ утмаар хэлсэн ч гэсэн тэгэл охноо уугчаал хамтдаа тэгэл 4 гэж унтаа. Тэгэл сэрүүлэг 6:30 эсвэл 7 дугарч байгаа хөх тэгэл хэвээр. Арай гэж устдаг тэгтээ ингээд даваад ард нь ямар ч ихний өдрлийн ард нь картлаа тэгээд ажилласан юм гэвэл ингээд хүн дуртай юмараа ингээд сураад дуртай зүйлээ хийхээр ингээд бүр ингээд дотроос ингээд ямар ч таалгуур өгсөн хичнээн ч их байсан ингээд шантрах ч юм уу ингээд оо яаж хийнэ гэхээс илүүтэй ингээд ваа би зөв тийм хийм. Одоо ингээд таалгуур хүний нөгөө нэг контраст юм өснөлт өгдөг тэрний дагуу ингээд бид нэ анализ хийх таахгүй юу. Тэгээд тэрнийг ингээд бүтээлчээр танаар визуэл юу хийж болно? Тэмдэглэл хийж болно. Эсвэл ингээд яг жинхэнэ тэмдэгт дээр хийж болно гэдэг чинь тэр таалгуурыг өгөнгүүт баг л шууд нүдэндтэй би ингээд юу их үе шууд бодтал бүр ингээд толгойд тоо юус ингээд нэг юм тэмдэгтэр ингээд босоод ирж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд надад бол ингээд хэцүү мэдсүү гэхээсээ илүүтэй яг мэдээж цаг би нэгэн их цаг яг бусдтай адилхан цаг хэрэгтэй зарцуулна судлын юма бэлдэн хийн. Гэхдээ ядарч шалтрахаасаа илүүтэй яг амар дуртай юм хийж байгаа. Тэгэхээр аюу гоё ягаад хэрвээ энэ влог маань танаар таалагдаад миний сурж байгаа энэ загварын сэтгэл зүйн талаар бас танаар маань мэдхийг хүсээд өвшөө юм мэдмээр бол танараас энэ комент хийсэлт үлдээгээрэй. Тэгэх юм бол би танартай удирдлын төгсгөлд яг би бүх шалгалтуудаа ард нь гарчаад тэг би танартай яг энэ семестрийн дотор би юу сурсан, юу хийж чаддаг болсон гэх танарт портфолио, курсын ажлуудаас үзүүлсэн нэг тийм влог хийж болох юм те. Тэгэхээр танаар манаас курсын ажил хийхдээ ямархуу шат дараалтаа яаж хийдгийг ингээд миний арга зам, арга барилыг сурдаг ч юм уу. Тиймэрхүү өгөөжтэй влог хийж болох юм гэв саяас ингээд бодогдлаа. Тэгэхээр хэлээрэй надаа. Ишээ кафе орчихгүй кофе аваад тэгээд ихтгэл тавих өрөөгөө ороод тухтай хашиг суугаад 10-аас нөгөө идэгээ ирээд бэлтгэл ажил ихтгэл би кофе мофе ууж нэг жоохон тайван сууж агаад тэгээд 10-аас нөгөө идэгээ бэлтгэлээ хийгээд тэгээд манай групп нэг хоёртой болохоор 3 дахь нэсэн тий. За тэгээд бүгдээрээ би тэгээд танартаа ихтгэлийн үеэр одоо бужигнаад мэдээж би танартаа яг нөгөө хичээлийн үеэр ихтгэл тавьж байгаа шалгалтын үеэр би танартаа влог хийж чадахгүй. Und die Aufgabenstellung, die wir von der Fakultät bekommen haben, war, sich in Zweiergruppen zu bilden und sich auf ein Thema zu einigen. Auf die Themen gehe ich im Anschluss noch ein. Und wir sollten uns dann die Herbst-Winter 2022 Fashion-Shows anschauen und daraus ein Keypiece aus einer Kollektion auswählen. Tut bye bye!